Today in Hove, we are able to launch again Tablets with Teacher initiative, and we like to thank very much Hanbank for the support and make it happen so that we can reach more than 35 teachers for the kindergarten who will be expanding the learning to the children in a very remote area. Алслагдсан бүс нутгийн хүүхдүүд яг гэртээ одоо шаардлагатай боловсролыг бол авч чаддаггүй ийм асуудлууд бол зөндөө байдаг. Багийн төвүүд дээр байгаа хүүхдүүд, хөдөө бал дээр байгаа хүүхдүүд бол аймгийн төвд байгаа хүүхэд шиг тэр одоо сургуулийн өмнөх боловсролыг авч чаддаггүй ийм асуудлууд байдаг. Тэгээд энэ дээр бол одоо хамтран ажиллаж энэ асуудлыг шийдвэрлэхээр одоо ажиллаж байгаа Хаан банк НҮБ-ийн хүүхдийн сангийн хамт олонд бас талархаж байгаагаа Ховд аймгийнхаа иргэдийн өмнөөс илэрхийлье. Манай том хүү охин 6 дугаар анги, тэгээд 5 дугаар анги, 1 дугаар анги, тэгээд 5 настай. Одоо ингээд цэцэрлэгт явахгүйгээр хувилбар цэцэрлэгт хамрагдсан. Явуулын багштай. Багш нь сард нэг хоёр удаа ирж даалгаврыг нь шалгаад дахиад буцаж даалгавар аваад ирэхэд нь тэгээд нөгөө мэдэхгүй чадахгүй байгаа юмнуудыг нь асууж лавлж.